Грэмийн төргийа. За ингээд 2021 оны чанарын үнэлгээний материалын тайлбарын баталтыг төргийа. За нэгдүгээр тест нь болохоор дараах зурагт өгсөн бодисуудын бодис материалуудаас хийн төлөвийг сонгоно гэж хэлсэн байна. За тэгэхээр энэ дотроос бол сүү бол бид нарын хамгийн сайн мэддэг. Энэ бол шингэн төлөвийн нэг жишээ юм аа. Мөс бол хатуу төлөвийн жишээ юм. Харин шаарн доторх агаар бол энэ шаарн дотор бол хий төлөв, хий бодисуудын жижиг хэсгүүд бол байгаа. Мод бол хатуу бодисын жишээ юм аа. Ийм учраас дараах зурагт өгөгдсөн бодис материалуудаас хийн төлөвийг сонгоно гэвэл хийн төлөвтэй бодис бол энэ C хариулт нь бол зөв байна гэж үзэх юм байна. За хоёрдугаар тест болохоор бодисын жижиг хэсгийн загварыг ажиглаад агаарын бөмбөлөгдөх агаарын жижиг хэсгийг илэрхийлсэн зургийг харна гэж байна. За эндээс яасан бэ гэхээр жижиг хэсгүүд нь тогтсон эренбитээс дараалалтай жижиг хэсгүүдийн хоорондын зай бол энэ дээр бол маш бага байна. За дээрээс нь бол эмэг цэгцтэй байрлаж байна. За энэ бол хатуу бодисыг бол илэрхийлж байна. За дараа нь бол жижиг хэсгийн хоорондын зай нь арай л холдоод тэгснээ эмэг замраагүй байна. За тийм учраас энэ бол шингэн төлөв байдалтай бодисыг бол илэрхийлж байна. За энд бол яасан бэ гэхээр жижиг хэсгүүд нь хоорондын зай нь бол бүр хол болоод тэгээд эмэг замраагүй, эмэг цэгцгүй юм хэлбэр ийм жижиг хэсгүүд нь эмэг цэгцгүй байна. Тийм учраас энэ бол хийн төлөв байдлыг илэрхийлж байна. За энд бол нэмэх хасах цэнэгтэй ион байдлаар ионы жижиг хэсгүүдийг бол харуулсан байна. За тэгэхээр энэ бол аль төлөвийг илэрхийлж байна? Плазм л. За тэгэхээр эндээс бол агаар бол өөрөө ямар төлөв байдалтай бодисын жишээ вэ гэхээр хий төлөв байдалтай бодисын жишээ учраас хоёрын бол B хариулт нь зөв байсан байна. За бодисын төлөв ба жижиг хэсгийн хөдөлгөөнийг зөв харгалзуулна гэж байна. За тэгэхээр нэгдүгüүрт нь бол хатуу бодисыг бүрдүүлж байгаа жижиг хэсгүүд нь яадаг вэ гэхээр тогтсон жижиг хэсгүүд нь бие биетэйгээ ойрхон тэгээд нягт байрлсан тэгээд хэлбэлцэх хөдөлгөөнтэй. За ингээд шууд нэгийн Б-ийн ингэж яваад жижиг хэсгүүд нь эмэг цэгцтэй байгаа учраас нэгийн Б-тэй хариулт аль вэ гэхээр энэ байж болж байна, энэ байж болж байна. За дараа нь шингэн бодисыг илэрхийлсэн байна. За шингэн бодис бол арай жижиг хэсгүүдийн хоорондын зай нь холддог те. За тэгэхээр жижиг хэсгүүд харьцангуй ойр байрлсан дунд зэргийн хурдтай шилждэг гэд энэ бол хоёрын Б-тэй хариулт бол ивэтэй хариулт бол зөв байсан байна. Энэ хоёроо гэж орчос биш байна. Энэ хоёр бол биш болсон тийм ээ. За дараа нь хий бодисыг бүрдүүлж байгаа жижиг хэсгүүд нь энэ Э-тэй. Жижиг хэсгүүд нь маш хол зайтай эмэг замраагүй. Жижиг хэсгүүд нь маш хурдан шилжих ба хол зайтай байрлсан байдаг гэд ингээд 3-ын Э-тэй хариулт буюу 3-ын D хариулт нь зөв байжээ. За бодисын жижиг хэсгийн загварыг ажиглаад ямар үзэгдэл болохыг нэрлэнэ гэж байна. За эхнийх нь бол жижиг хэсгүүдийн хоорондын зай бол их байна. Хоёр дахь нь бол жижиг хэсгүүдийн хоорондын зай харьцангуй бага гэсэн мөртлөө зай нь бол энэ хийтэй харьцуулахад бага байна гэсэн мөртлөө эмэг замраагүй байдлыг илэрхийлж байна те. Энэ хоёр нь хоёлоо эмэг замраагүй байна. Тэгэхээр энэ бодис бол хий төлөвөөс ямар төлөв шилжсэн бэ гэхээр шингэн төлөвт бол шилжсэн байна. Тэгвэл бид бүхэн хийн төлөв байдлаас шингэн төлөв шилжихийг бид нар конденсац гэж нэрлэдэг. Ингээд 4-ийн бол C хариулт нь бодис хий төлөвөөс шингэн төлөв шилжихийг конденсацлагдах процесс буюу тэрнээс гадна конденсацлагдах гэхээс гадна энийг бол юу гэж нэрлэдэг вэ гэхээр за ингээд конденсацлагдах буюу энийг болохоор шингэх гэж бол
нэрлэдэг байгаа. За цааш нь явъя. За дараагийн асуулт нь ус шингэн төлөвөөс хатуу төлөв шилжихэд ямар өөрчлөлт болох вэ гэж. За ус гэдэг бол бодисын шингэн төлөвийг илэрхийлж байна. За хатуу төлөв гэхээр ерөнхийдөө бол мөс болсон гэсэн үг. За тэгвэл ус шингэн төлөвөөс хатуу төлөв шилжихэд ямар өөрчлөлт гарах вэ гэвэл жижиг хэсгүүд сул хүчээр таталцсан тий. За тэгэхээр жижиг хэсгүүд хоорондоо жижиг хэсгүүд нь хүчтэй таталцсан нэгт байрлана зүйтэй. Жижиг хэсгүүд нь ингээд эмх зэгцгүй ингээд байж ирсэн чинь хүчтэй таталцаад ингээд нэгт байрлаж байгаа юм хэлбэр. Одоо энэ л гэсэн үг шүү дээ. Жижиг хэсгүүд нь шингэн байж байгаад хатуу руу шилжинэ гэдэг бол жижиг хэсгүүд нь эмх зэгцгөөс эмх зэгцтэй байдалд буюу жижиг хэсгүүд нь хүчтэй таталцсан нэгт байрлана гэд ингээд 5-ын бол D хариулт нь зөв байжээ. Жижиг хэсгүүд нь сул хүчээр таталцсан гэхээр худлаа штэ. Яагаад гэвэл хин чи шингэнээс хатуу жижиг хэсгүүд хоорондоо таталцахгүй хол байрлана гэдэг нь худлаа. Жижиг хэсгүүдийн хоорондох таталцал хүч өөрчлөгдөхгүй гэдэг худлаа. Өөрчлөгдөн штэ. За ингээд D хариулт нь гэж. Бодисын төлөвийн шилжилтийн жижиг хэсгийн загварыг ажиглаад X үзэгдлийг нэрлэнэ. За жижиг хэсгүүдийн энэ бол ямар төлөвийг илэрхийлж байна вэ гэхээр энэ дээр бол хатуу төлөвийг илэрхийлж байна. За энэ бол ямар төлөв вэ гэхээр шингэн төлөвийг илэрхийлж байна. За энэ бол ямар төлөвийг илэрхийлж байна вэ гэхээр хий төлөвийг илэрхийлж байна. За ингээд жижиг хэсгүүдийн бодис хатуу төлөвөөс шингэн төлөв шилжихийг бид нар бол хайлах гэж нэрлэнтэй. За тэгээд шингэнээс хийж шилжихийг бид нар уурших гэж нэрлэдэг. За шингэнээс хийгээс буцаад шингэнд шилжихийг бид нар конденсацлагдах буюу шингэрэх гэж нэрлэдэг. За мөн шингэнээс хатуу төлөв шилжихийг хөлдөх буюу зарцах гэж бас нэрлэдэг. За ингээд хайлах гэдэг хариулт бол D дээр байгаа учраас 6-гийн D хариулт нь зөв байжээ. За аль зурагт материалын цахилгаан дамжуулах шин чанарыг туршиж байна гэвэл за эндээс E зургийг бүгдээр ажиглая. За эндээс гэрэл тусгахад энэ цаашаага нэвтрээгүй байна те. Энэ бол гэрэл тусгахад цаашаага нэвтэрсэн байна те. Нэвтрээд ингээд цаатлын одоо тэр ногоон одоо зүйл дээр тусч байна. За тэгэхээр энэ бол гэрэл тусгаж байгаа учраас энэ гэрэл нэвтрүүлэх чанарыг бол туршилт байна гэж үзнэ. За хоёр дахь нь халуун усанд юу хийсэн бэ гэхээр энэ бол модон халбаг байна. За энэ бол модон халбаг. За энэ бол юун халбаг вэ гэхээр төмөр халбаг байна. За энэ бол хуванцар халбаг байна. За ингээд энэ бол яасан бэ гэхээр халуун усанд ингээ хийсэн чинь аль нь энэ нөгөө тос байгаа байхгүй масл хийгээд аль нь урд нь хайлж ийнэ гэдэг ингээд үтсэн чинь энэ дээр бол төмөр нь хайлж ийн тэ. За тэгэхээр энэ бол материалын дулаан дамжуулах шинж чанарыг туршиж байгаа туршилт байжээ. За C-г харсан чинь энд нэмэх хасах туйлдаа зай байна тэ. Зайг ингээд нэг материал дундуур нэвтрүүлсэн чинь энэ гэрэл нь бол асч чинь тэ. За тэгээд ингээд нөгөө хоёр нэмэх хасах туулаа ингээд холбоод асаасан чинь энэ гэрэл асч чинь. Тэгэхээр энэ бол гэрэл аснаа гэдэг бол энэ материалын цахилгаан дамжуулах чанарыг туршсан туршилт байна гэж үзнэ. За энэ бол цахилгаан дамжуулах чанартай туршилт бол C гэж 7-гийн. За гэтэл энэ дээр D хариулт бол яасан бэ гэхээр одоо энэ дээр бол ялгаатай байна тий. За энэ бол уян харамхай шин чанарыг энэ бол ингээд ямар нэг юмар зөөлөн материал байна уу гэдгийг за өөрөөр хэлбэл энэ бол сургачган дээр бол маш сайхан байж идэх тийм ээ. За тэгэхээр одоо за энэ бол материалын шинжийг зөөлөн хэсгийг гараар тэмтэрч үзээд бат бих хэврэг хэсгийг дарж үзнэ. За уян хатан хэсгийг бол сунгаж нуугалж үзнэ гэж. За тэгэхээр эхнийх нь бол юуг илэрхийлж байна гэхээр энэ бол ингээд зөөлөн хэсэг зөөлөн байна уугүй байна уу гэдгийг туршиж чинь тэг ингээд гараар барихад
тэгээд бат бих хэврэг гэх мэтлэнгийн юм шинжийг бол туршилт бол байна. За тэгэхээр бид нар бол саяны дээр юун дээр бол тайлбарыг юу гэж унших вэ гэхээр гараар тэмдэрэхэд та зөөлөн мэдрэгдэж байвал энийг бол зөөлөн гэх бөгөөд энд бол юу ордог вэ гэдгийг энд маш сайхан тайлбарлажээ. За нэгдүгээрт нь бол алчуур, хувцас, даавн тоглоом болвол ямар материалд ордог вэ гэхээр зөөлөн материалд бол ордог байна. Хатуу боловч ямар нэгэн үйлчлэлийн үр дүнд эвдэрч хэмхэрдэг ийм материалыг бол бид бүхэн хэврэг гэж нэрлэнэ. Харин хэврэг материалын жишээ бол шил, шаазан гэх мэтлэнгийн зүйл бол ордгоо гэж байна. За хатуу материалыг сонгох, татах, зэрэгт хэлбэрээ өөрчилж байвал энийг уян шинжтэй байна гэж үздэг. Жишээлбэл зуурсан гурил, үсний болт гэх мэтлэнгийн энэ бодисууд бол уян шинжтэй материалын сонгодог жишээнүүд юм байна. За тэгэхээр энэ дээр бол саяны 3 туршилт байна те. За энэ дээр ийм байгаа учраас сая ингэж яатсан байна шүү дээ. За цааш нь хөрвүүлээ хэлээрэй. За тэгэхээр энэ байсан зүг байсан бэ гэхээр энэ бол за ингээд нөгөө уян шинжтэй зөөлөн материалыг туршиж байгаа туршилт байна те. Дээрээс нь хэврэг баталгаа шинж чанарыг туршиж байгаа гэсэн үг. Цэцлэгаан дамжуулах шинжийг туршиж байгаа нь бол энэ С хариултын зүг байсан байна. За дараагийн тест нь болохоор тонголог бус материалыг шилээр сольсон. За анх бол тонголог бус гэхээр юу гэсэн үг вэ гэхээр тонголог бус. За тонголог бус гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр гэрэл нэвтрүүлэхэд гэрэл ийшээгээ ингээд нэвтрүүлэхэд цаашаа нэвтрэхгүй ингээд яг энэ дээр ингээд байна гэсэн үг. За тунгалаг гэхээр яах вэ гэхээр гэрлийг нэвтрүүлэхэд цаашаа нэвтрээ явчихна. Жишээлбэл сонгох шил орно те. За тунгалаг бус материалыг шилээр сальсан гэж. За энэ бол эдг нь бол шил гэдэг нь тунгалаг шүү дээ. Тунгалаг байжгаад гэрэл нэвтэрсэн байна те. Ингээд цаашаа нэвтрээ орсон байна шүү дээ. Энэ бол нэвтрэхгүй байна. Тийм учраас энэ тунгалаг бос байна. Тэгэхээр юг тунгалаг бос материалыг шилээр сальсан гэсэн шүү дээ. За энэ бол бие хариултын зүг байна. Тунгалаг бос учраас гэрэл цаашаа нэвтрэхгүй байна. За энийг шилээр сальсан чи яасан бэ гэхээр шил бол гэрэл нэвтэрч гинэ. Тэгэхээр энэ 8 бол бие байсан байна. С бол шилийг шилээр сальсан чинь тунгалгыг тунгалгаар сальсан учраас С хариулт биш байна. Д бол тунгалаг бос материалыг тунгалаг бос материалаар сорьсон учраас нэвтрэхгүй байна. Ингээд 8 бол бие хариулт нь зөв байжээ. За металл нь хатуу гялалцдаг, дулаан ба цэцлэгаан дамжуулдаг, уян хатан давтагддаг шинжтэй. Дараах материалуудаас металлыг сонгоно гэж байна. За та бүхэн энийг бол маш сайхан тогтоох зайлшгүй шаардлагатай. За тэгэхээр энэ хүснэгтийг л маш сайхан зээжлэх хэрэгтэй юм байна л та. Энэ хүснэгтийг. За тэгэхээр энэ дээр бол бүгдээрээ эндээс харъя. За энэ дээрээс бол юу гэсэн байна вэ гэхээр металл шинжтэй материал гэж байна. Металл. За металл гэхээр бидний хамгийн сайн мэддэг хөнгөн, цагаан, зэс, төмөр, алт гэл ингээл орно шүү дээ. Зэс, төмөр, алт, цайр гэсэн металлууд бол ордог. За тэгэхээр ихэнх металлууд нь мөнгөн уснаас бусд нь бүгд хатуу юм байна. Металлууд. Мөнгөн ус л ганцаараа шингэн юм байна. За тэгэхээр тасалгааны температурт хатуу байд юм байна. За жишээлбэл алт мөнгө бол ер нь бол гялалзаж харагдчихээн. За ингээд нуглаа төмөр хөнгөн цагаан утсыг уян хатан давтагдана, сунгагдана, дулаан болон цахилгааныг сайн дамжуулдаг ийм шин чанартай байдаг юм байна металлууд нь. Харин металл бишүүд нь яадаг вэ гэхээр тасалгааны температурт шингэн байдаг гэж байна. Зарим нь хэврэг хялбар батардаг. Дулааныг муу дамжуулна. Ихэнх нь цахилгаан дамжуулах. Өөрөөр хэлбэл металлаас эсэргээрээ байдаг гэдэг үг ч хүүхдүүдээ. За ингээд бүгдээрээ тест рүү оръё. За тэгэхээр эндээс
Аль хариултын зөв байсан бэ гэхээр металл нь хатуу гялалздаг, дулаан базилгааныг сайн дамжуулдаг гэхээр энэ мэдээжийн хэрэг энэ төмөр хадаас буюу D хариулт нь металлын шинж чанарт хамаарч байна. Энэ бол төмөр утас байна тий. За төмөр бол ерөөсөө хатуу гялалздаг, дулаан базилгаан дамжуулдаг, уян хатан давтагддаг шинж чанартай байдаг байна. За 10-оор оръё. Дараах өгөгдлүүдээс металл биш материалын шинжийг сонгоно гэж байна. За тасалгааны температурт хатуу гэдэг нь металл хатуу байж болно, металл биш хатуу байж болно. Цалхаан сайн дамжуулдаг нь металлын шинж. Уян хатан давтагдана гэдэг нь металлын шинж. Тэгэхээр ACD бол буруу байжээ. Дулааныг муу дамжуулна гэдэг нь бол металл бишийн шинж чанар байж. Өөрөөр хэлбэл саяны тэр сурах бичгэн дээрээ байсан энийг л асуугаад байна хүүхдүүдээ. Энийг л сайхан цэцчих юм бол та асуудалгүй иймэрхүү хэлбэрийн тестийг бол хийх боломж бүрднэ гэсэн үг. Энийг сайхан бичээд цээж дээрээ. За дараагийн тест рүү бүгдээрээ оръё. 11-т гэнэ. Дараах материалуудаас аль нь цахилгааныг сайн дамжуулдаг вэ гэж. За эндээс харах юм бол мод цахилгаан дамжуулж гин үгүй юу гэд энэ гэрэл асж гин үгсэн чинь энэ нөхөр асахгүй байна. Тэгэхээр мод бол цахилгааныг дамжуулахгүй болж таарлаа. За хөнгөн цагаан утсыг ингээд хөнгөн цагааныг холбоод энэ гэрэл асж гин үгүй юу гэсэн чинь энэ гэрэл бол асж байна. Тийм учраас энэ бол дамжуулдаггүй гэвэл хөнгөн цагаан бол цахилгааныг сайн дамжуулд юм байна. Хуванцар бол яасан бэ гэхээр энэ гэрэл бол асаагүй байна. Асахгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол цахилгаан дамжуулдаггүй гэсэн үг. За зис утсаа ингээд дамжуулагч утастай холбоо. Зис утас биш. Зис хавтангаа зисээ батарейтай холбоод ингээд дамжуулагч утсаар дамжуулсан чинь гэрэл нь бол маш тод асж байна. Тэгэхээр энэ бол цахилгааныг бол дамжуулж байна. Тэгвэл энэ хоёрыг бол хоёулаа дамжуулж байна. Гэхдээ гэрэл нь хамгийн тод асж байгаа нь зис учраас аль нь цахилгааныг сайн дамжуулдаг вэ гэвэл зис байна гэсэн үг. Ингээд 11-ийн бол D хариулт нь зөв байжээ. За металлуудын дулаан цахилгаан дамжуулах чанарыг харьцуулан зурагт харуулжээ. Металлуудыг дулаан ба цахилгаан дамжуулах шинжийн өсөх дарааллаар байрлуулно гэсэн тест байна. За үүнийг хийхдээ бид бүхэн яах ёстой вэ гэхээр дулааныг хэр зэрэг дамжуулж байна вэ гэдгээс нь хамааруулаад бичиж үзнэ гэсэн үг. За тэгэхээр яаж бичих ёстой вэ гэхээр бүгдээрээ за эхнээс нь бүгдээрээ юу яагаад үзье. Авч үзье. Жишээлбэл яасан бэ гэхээр хамгийн муу дамжуулж байгаа нь нөөц төмөр вэ. Дараа нь цайр. Дараа нь хөнгөн цагаан. Дараа нь алт. За тэгэхээр цэнхэр болохоор за шар нь бол юуг илэрхийлж байна вэ гэхээр дулаан дамжуулах шинжийг. Цэнхэр нь бол цахилгаан дамжуулах шинжийг харуулж байна. Цахилгаан дамжуулах шинжийг харуулж байна. За тэгэхээр эхлээд хамгийн муугасаа ихсэх ёстой шүү дээ. Тэгэхээр төмөр энэ зөв байна. Дараа нь цайр нь зөв байна. Хөнгөн цагаан, алт, зис, мөнгө гэд ингээд 12-ын бол C хариулт нь зөв байсан байна. Сурагч хулан нэр нь үл мэддэг 1-2 гэсэн ус билийг танихын тулд хөх болон улаан лакмусын цаасыг ашиглажээ. Туршилтын үр дүнг үснэгт нь үзүүлжээ. За уусмал 1 яасан бэ гэхээр уусмал 1 хөх лакмусыг улаан болгосон байна. Тэгэхээр хөх лакмусыг улаан болгодог уусмалыг бид нар хүчлэлэг шинж чанартай буюу хүчлийн уусмал гэж үзнэ. Тэгвэл хүчлэг уусмал нь улаан лакмусын цаасыг улаан хэвээр нь өөрчилдөг юм байна. Тэгэхээр нэг бол хүчлийн уусмал. Гэхдээ энэ суурийн уусмал нь бол биш болж таарлаа.
Сод бол суйрлаг шин чанартай учраас суйрын усмал учраас биш болж таарлаа. За дараа нь 2 дугаар усмал нь бол хөх лакмусыг хөх болгож өнгийг нь бол өөрчлөөгүй, харин улааныг хөх болж өнгийг өөрчилсөн байна. За тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ улаан лакмусын цаасыг хөх өнгөнд хургадаг бодисыг бид нар юу гэж нэрлэдэг вэ гэхээр суйрын усмал гэж нэрлэдэг шүү дээ. Суйрын. За тэгэхээр энэ бол суйрын усмалтай зөв. Давсны усмал бол яах вэ гэвэл саармаг шин чанартай учраас улаан лакмус болон хөх лакмусыг улаан болон хөх лакмусын цаасыг бол өөрчлөхгүй байх нэ. Хөх лакмусыг өөрчлөхгүй. Улаан болон хөх лакмусыг өөрчлөхгүй юм шин чанартай. Ингээд 13-ын бол хариултан зөв байжээ. Хүчлэг суйрлаг шинжийн талаарх үнэн зөв мэдээллийн өмнөх дугаарыг сонгоно гэж. За хүчлэг шин чанартай бодис нь яадаг вэ гэхээр за энэ дээр ингээд за хүчлэг шин чанартай бодис нь яадаг вэ гэхээр эсэглэн амттай лакмусын хөх цаасыг улаан өнгөнд хургадаг бол энэ бол хүчлэг бодис юм. Энэ зөв байна тий. За хүчлэг суйрлаг шинжийн аль шинжийг үзүүлдэггүй бол саармаг бодис юм аа. Мөн ялгаахгүй зөв байна. Нимбэгний эсэглэн амт бол нимбэгний хүчлийн амт юм аа. За энэ мөн ялгаахгүй мөн байж. За гулгамтгай чанартай. Гулгамтгай гэхээр эн чинь нөгөө суйрлаг болчихж байгаа байхгүй. Лакмусын хөх цаасыг улаан болгодог чинь хүчлэг шүү дээ. Тэгэхээр энэ суур гинэ гэдэг энэ бол буруу байна тий. Тэгэхээр зөв хариулт нь 1, 2, 3 та хариулт буюу 14-ийн бол D хариулт нь зөв байжээ. За бүгдээрээ 15 дугаар тест рүүгээ орё. За 15 дугаар тестэн дээр бол байгалийн индикатор болох хүрэн байцаанаас индикатор бэлтгэжээ. Хүчил суурийг ялган таних туршилтын зурагт өгдөжээ. Зураг тохирох тайлбарыг олно гэж. За эхлээд бол яасан бэ гэхээр ингэсэн байна. Эхлээд бол байцааг хэрчиж ус хийж зөөлөн буцалган шүүнэ гэж. За энэ зурганд тохирсон нэг байна тий. Тэгэхээр энэ хоёр. Нэг бол байцааг хэрчээд ус хийж зөөлөн буцалгаа шүүж байгаа юм байна. За хоёрдугаар зураг нь бол яасан бэ гэхээр хоёр дахь нь бол юу гэсэн бэ гэхээр бэлтгэсэн индикатораа нэмж өнгөний өөрчлөлтийг ажиглана гэдэг нь 2 болж таарлаа. За дараа нь 3 дахь нь бол юу байсан бэ гэхээр шүүгээд шүү дээ. 3 дахь нь хүчил суурийн усмалыг тунгалаг шилэн дээр тусаана. За 4 дахь нь болохоор цагаан цаасан дээр тусааж хүрэн байцааны индикаторын өнгийг ажиглана. За яаж энэ зөв байна. За энэ бол хамгийн эцсийнх нь зөв байна. Цагаан цаасан дээр тусааж хүрэн байцааны индикаторын өнгийг ажиглана гэдэг нь энэ зөв болж таарлаа шүү дээ. За тэгэхээр 3 дугаартай зураг бол гурвалжингаар илэрхийлэгдсэн. Энэ хоёр бас зөв болж таарлаа. За гурвалжингаар илэрхийлэгдсэн. Яагаад гурвалжингаар илэрхийлэгдэж байгаа вэ гэхээр хүчил суурийн усмалыг бол тунгалаг шилэн дээрээ тусаана гэж штеп. За дараа нь 2 бол юуг илэрхийлж байна гэхээр 2 болохоор бэлтгэсэн индикатораа нэмж өнгөний өөрчлөлтийг ажиглана гэж. За тэгэхээр энэ дээрс ерөөсөө хамгийн нэгдэх нь бол угаасаа зөв байгаа байхгүй. Нэгдэх нь дөрөвдөх нь яагаад вэ гэхээр D бол юу гэсэн бэ гэхээр байцааг хэрчиж ус хийж зөөлөн буцалгаж шүүнэ гэд ингээд 15-ын бол D хариулт нь зөв байжээ. За 16 олны нэмэгний хүчлийн усмалыг ямар индикатораар таних вэ? За энэ бол хүчлэг шинж чанартай учраас
хүчлэг шинж нэмэгний хүчлийн уусмлыг бол хүчил гэж байгаа учраас хүчлэг пенол утлын бол суйрлаг орчинд ягаан үүсэлдэг учраас танихгүй. Хүчлэг шинжтэй бодисыг хөх лакмусыг улаан өнгөнд ургаж ивэл энэ бол хүчлийн уусмал шүү дээ. Тэгэхээр энэгээр тарина. Улаан лакмусын цаасыг хүчлийн уусмал улаан хэвээр нь өөрчлөхгүй. Индикатор гэхээр энэ ерөнхий хариулт байгаа учраас биш. Ингээд 16-гийн бие хариулт нь 17 дахь нь хүчлийн уусмал дээр суурийн уусмал универсал индикатораар туслаар нэмэхэд уусмалын өнгө хэрхэн өөрчлөгдөх вэ? Ямар үзэгдэл явагдах вэ гэж асуусан байна. За хүчил дээр нэмэх нь суур гэсэн үг. За хүчил суур хоорондоо уралд ороод давс ба усыг үүсгэдэг. За хүчил суур хоорондоо уралд ороод давс ус үүсгэж байгаа энэ процессыг бид нар саармагч хурал гэж нэрлэдэг. За ингээд саармагч хуралтай хариулт энэ хоёрын аль нэг нь байжээ. За тэгээд универсал индикаторт ямар өнгө үзүүлдэг вэ гэдгийг бид бүхэн бол сурах хүчгээсээ бол харах боломжтой. За тэгэхээр универсал индикатор бол энэ уруулын дүнд бол ямар байдис үүсэж байна гэхээр саармаг байдис үүсэж байгаа учраас одоо энэ саармаг орчинд бол универсал индикатор ямар өнгө үзүүлдэг вэ гэдгийг энэ сурах хүчгээсээ бол харж боломжтой. За ингээд энэ төр бол байдаг бол баймаар юм та. За энэ дээр бол алга байна. Тэгэхээр багш нь за тэгэхээр энэ дээр бол универсал индикатор нь за уусмалаар авсан юм байна л да. За энд ийж штэ. Өнгөний өөрчлөлт. Универсал дээр улаан улбар шар гэдэг юм байна. Хүчлэг дээр, суйрлаг дээр ногоон. Хүчлэг дээр улаан улбар шар. Энийг сайхан дэвтэр дээр бичээд болон бичүүлчих гэсэн л байгаа л да. Гэхдээ дахиж хараад хүчлэг уусмал дээр универсал индикатор нь улаан улбар шар. Саармаг дээр ногоон. Суйрлаг дээр ногоон хөх нийл ягаан гэсэн юмнуудыг үзүүлдэг гэж хэлчихэд бол асуудалгүй байх нэ. За тэгэхээр эндээс бол ногоон болно. Яагаад вэ гэхээр эндээс саармаг бодис үүсэж байгаа учраас энэ бол ногоон өнгөтэй болно гэд ингээд 17 бол С хариултан зөв байжээ. Өгөгдсөн мэдээлэл саармагч үзэгдлийг илэрхийлээгүй. За тэгэхээр энэ эхнийх нь бол хүчил дээр суурийг нэмсэн учраас энэ бол саармагч үзэгдэл мөн байна. Амны хүндэтгэх хүчлэг шинжийг бууруулахад суйрлаг шинжтэй шүдний хүчлэг юм дээр л суйрлаг ямыг нэмэхээр саармаг болоод байгаа шүү дээ. За тэгэхээр энэ бол байж болж байна. Сод нь суйрлаг шинжтэй учраас ахуйн цэвэрлэгийн зорилтоор ашигладаг. Хүчлэг хөрсөнд шохоо нэмснээр ургамлын өсөлтөд сайнаар нөлөөлдөг гэдэг нь хүчлэг шинжийг илэрхийлж байна. Тэгэхээр илэрхийлээгүй нь бол С байна гэсэн. Хүчлэгт бороо үүсгэдэг хүчин зүйлийг сонгоно гэвэл гэр машин үйлдвэрийн яндан галтуулын дэлбэрэлтээс гарч байгаа хортхий. Гэр машин үйлдвэрийн яндангаас гарч байгаа хортуудаа ус хөрс агаарын бохирдол нарны хит ягааны. За тэгэхээр эндээс 19-ийн гэр машин үйлдвэрийн яндан гэр машин үйлдвэрийн яндан галтуулын дэлбэрэлтээс гарч байгаа хортхий бол хүчлэг бороо үүсгэж байгаа одоо гол хүчин зүйлийн нэг болно. За ингээд 19-ийн бол хариулт bijээ. За 20 сурагчид ургамлын өсөлтөнд хүчлэг бороог хэрхэн нөлөөлөхийг тодорхойлохын тулд дараах таамаглалыг төшөөлжээ. Аль таамаглалтаа санал нийлж байна. За ангид хүчлэг бороо орох боломжгүй гэж байна. Хүчлэг бороо орлуулж хүчлэг бодис бэлдэх боломжтой. Маш их цаг хугацаа шаардна. Таамаглалаа зөвхөн ярилцж нотч болно. Энэ худлаа байна те. За маш их цаг хугацаа шаардна гэдэг нь бас. За тэгэхээр энэ дээр 20 бол бий байна. Яагаад гэхээр хүчлэг бороог орлуулж хүчлэг бодис бэлдэх боломжтой гэдэг. Түүнээс биш бид нар хүчлэг бороо орохыг хүлээгээд байвал бас
хэцүүлтэй. За тийм учраас за 21 хүчлэг борооны сөрөг нөлөө нь хөрсний хүчлэг шинж их ургамлын өсөлтөд сайнаар нөлөөлнө гэдэг нь худлаа. Хүчлийн борооны үед энэ бүр ургамал энэ дээр бүр зурган дээр хүч байгаа харагдаж байгаа. За энэ усан дээр бол оргож байна те. Хөрсийг бордож ургамлын өсөлт сайнаар нөлөөлнө. Барилгын өнгө сэргэн худлаа штэ. Барилгын хүчил дуустдаг. Хөрсийг бордож ургамлын өсөлтөд сайнаар нөлөөлнө худлаа. Хөрсний хүчлэг шинж ихс ургамлын өсөлтөд сөргөөр нөлөөлнө гэдэг нь зөв байна. Хөрсний хүчлэг шинж ихс ургамлын өсөлтөд сайнаар нөлөөлнө гэдэг нь худлаа. За ингээд 21 бол D хариулт нь гэж. За өгсөн зургийг ажиглаад тохирох мэдээллийг олоорой. За энэ зураг нь алга болчих. Хүний буруутай үйл ажиллагаа нь усыг бохирдуулах шалтгаан болдог. Үнэн үү? Үнэ. Дэлхийн нийт усны 1%. За бид бохирдсон усыг цэвэрлсэн боловч хог хаягдлыг бүрэн ялгаж чадаагүй. Далайн ус нефтээр бохирдоход далайн амьтад нөлөөлдөг. Далайн ус нефтээр бохирдоход тийш нөлөөлнө. Энэ зураг нь байхгүй болохоор бид нар ингээд яг юу байгаа нь бол бас мэдэх боломжгүй болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ зураг руугаа очиод байгаа. Энэ зураг нь угаасаа өгөөгүй юм уу? Энэ он дээр угаасаа зургийг өгөөгүй юм байна. Зургийг угаасаа өгөөгүй юм байна. Тэгээд тийм тест өгчээсэн. За. Тэгтээ зүгээрээ. Зураг нь ажиглагддаг нь байхгүй болчиход байна л да. Тэгээд ерөөсөө хүний буруутай үйл ажиллагаа нь усыг бохирдуулах шалтгаан болдог гэдэг нь. За ингээд энэ бол зөв байна. Ер нь бол үнэн шүү дээ. Хүний буруутай үйл ажиллагаанаас л ус бохирдох шалтгааныг бас бохирдуулах байгалийн хүчин зүйл бас байгаа л да. Гэхдээ хүний буруутай үйл ажиллагаа нь ихэнх хувьд ус хог хаягдал болон химийн байцаар бохирдож шинж чанар өөрчлөгдөхийг юу гэж нэрлэдэг вэ гэхээр усны бохирдол гэж нэрлэдэг. За ингээд 23-ын B болж таарлаа. За 24-т нь өгсөн мэдээллүүдээс усны бохирдлыг илэрхийлсэнийг сонго. Хүмүүс голд хувцас машин аваахад тэдгээрийг цэвэрлэхэд хэрэглэж байгаа бодис материал тоос шараа усыг бохирдуулж байна. Зүйтэй. Үнэн. Хүмүүс жил бүр 12 сая тонн орчим хуванцар сав лонхыг далай тэнгист хайдаг бөгөөд энэ усан дах хатуу хаягдлын 80 орчим хувийг эзэлдэг байна. Усны нөөцийг гадаргын болон гүний ус гэж ангилдаг. Тэгэхээр одоо энэний 24-ийн болвол 1-2. Усны нөөц гадаргын болон гүний. За тэгээд бас энэ агаарт бас байгаа шүү дээ. За тэгэхээр 24-ийн E хариултгүй 1-2. За гэхдээ энэ сурвалжгэн дээр бол бид нарт бол юугаа өгсөн байж байгаа шүү дээ. Усны одоо шин чанарын талаар за усны шин чанар энэ дээр байх л ёстой. За усны бохирдол. За энэ дээр бол маш сайхан тодорхой байж шít. За энэ дээр бол байж байна. За одоо тэгэхээр зарах зурагт хүний байнга хийдэг үйлдэлийг харуулсан байна. Эдгээр нь хүрээлэн буй орчныг хүртэл хэрхэн нөлөөлж байна гэдгийг өөрсдөө хараа хийх юм байна. За хүмүүс голд хувцас машин угааж хувцлан машины хэр тоос. За ийм бохирдол усны бохирдлын нөлөө гэд энэ дээр ингээд судалсан байна. Бидний хийсэн за шин чанар нь өөрчлөлт бид бохирдсон усыг цэвэрлсэн боловч хой хаягдал бүрэн ялгаж чадсангүй. Иймээс аливаа зүйлсийг бохирсны дараа цэвэрлэх бус харин бохирдоос өмнө сэргийлэх арга хэмжээ авах хэрэгтэй байна. За ингээд тэгэхээр 1-2 дугаар хариулт нь болцоо юм байна. За сурагч усны бохирдлыг тодорхойлохын тулд хуванцар савнд усгийн копины үлдэгдэл ундааны лаз ургамлын тоос цаас хийж бодгожээ. Хэсэг хугацааны дараа хямсаагаар уснаас хийсэн зүйлээ ялгаж авч цэвэр ус ба бохирдсон ус түүний шин чанарыг харьцуулан дүгнэлт гаргажээ. Бохирдсон усыг бүрэн цэвэрлж чадсан нь
усны бохирдлоос сэргийлэх арга замыг тодорхойлно гэж. За тэгэхээр бохирдсон зүйлсийг уснаас салгасан боловч цэвэр уснаас ялгаатай байна. Усны өнгө хуурч бохирдолтой байна. Тиймээс бидний оруулж чадах хувь нэмэр бол усыг бохирдуулахгүй бохирдлын шалтгааныг таслан зогсоох юм. Урьдчилан сэргийлнэ гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ усны өнгө нь бол энэ дээр бол бохирдсон зүйлсийг уснаас салгасан бол бохирдсон зүйлсийг боловч ус өнгө нь ялгаатай болсон учраас за ингээд 25 юм бол C хариултын зөв байжээ. За ингээд анхаарал хандуулсан явдал та бүхэндээ баярлалаа.